нэвтрүүлгийн ивент тэтгэгч Кобус. Сайн байцгаана хүүхдүүд ээ. За, сайн үнэ за. Сайн. За, танилц чамаа хэн гэдэг вэ? Хишигдэлгэр. Хишигдэлгэр. За, намайг Кобус Коб гэдэг. Найзаа, чи өөрийнхөө бүтээлийг танилцуулгад билэн үү? Билэн. За, тэгвэл найзынхаа бүтээлтэй танилцъя. За. За, өөрийнхөө бүтээлийг үзэгч хүүхдүүдтэй танилцуулааш найзаа. Шинэ жилийн зураг зурсан. Шинэ жилийн зураг. Найз нь үнэхээр гоё зураг зурсан байх шүү. Чи өөрөө галдан зогсож байгаа мó? Тий. Хастаа мундаг юм аа. Чи энийг хэзээ зурсан байна за? Сургуул. Сургуул дээр зурсан уу? Хөөе, одоо удахгүй шинэ жил болно шүү дээ. Тийм ээ? Тий. Чамд шинэ жил таалагддаг уу? Таалагддаг. Хамгийн гоё үйл нь уу, тийм ээ? Тий. Аа, өвөлж үнэхээр гоё шүү найзаа. За найзаа. Чи ямар ямар аяваас бэлдэж ирсэн бэ? Дуу шүлэг ансаг. Бүгдийнхээ сайн бэлдсэн үү? Сайн бэлд. Чи аяваасаа хинээр заалгасан? Анагара. Анагара юу? За тэгвэл найздаа амжилт хүсч байна. Бас өөрийнхөө аяваасыг мундаг сайн үзүүлээрэй гээд Кубус Комнэтэн чамд ундаагаа бэлгэлж байна. Манай за. Баярлаа. Зүгээр ээ. За би чамаг тайзан дээр үрж байна. Сайн уу? За танилцъя найзаа. Чамаг хин гэдэг вэ? Хишигдэлгэр. Хэдэн настай? 8 настай. Яасан гоё юм бэ? За найзаа. Өнөөдөр бид гурав дээр хүрэлцэн ирээд авьяасаа үзүүлэх гэж байна. Чи бэлэн үү? Бэлэн. Ямар ямар авьяастай ирсэн? Дуу шүлэг. Дуугаа дуулаарэ найзаа. Багангийн магштай баярлаа. Үзэг байсан төрхөн гарт минь үг холбоо харгийг заасан. Багангийн багштай баярлаа. Болч ирхэн би чин бичэд сурлаа. Багангийн багштай би хайртай. Ухаан сэрсэн бодлын санд минь тоботоо харгийг заасан. Багангийн багштай баярлаа. Болч ирхэн би чин бодож сурлаа. Багангийн багштай би хайртай. Үсэг таньсан саруулад минь зөвөн ших харгийг заасан. Багангийн багштай баярлаа. Болч ирхэн би чин уншид сурлаа. Багангийн багштай би хайртай. Баярлалаа. Манай нэг одоо хэддгээр юм бэ? 3. Ансартаг уу? Тий. Сайн байна уу та? За одоо гурлаа шүлгэн сонсөй тийм ээ? За тэгье. За тэгье. Аяг алтан амсартай шинхэн аяг алаг гэрэн хөөрхөн аяг гангар шаазан нэртэй аяг гар данжин эдэлдэг аяг алим жимсээр дүүрдэг аяг амтад бүхнээр бэлхдэг аяг угааж байвал цэвэр аяг унгаж орхивол хагарна шүү. Аа мондог байл. Би шүлгэн чамд хин зааж өгсөн юм бэ? Багш. Багш нь зааж өгсөн үү? Багшаа баярлаа гэж хэлсэн үү найзаа? Хэлсэн. Аа мондог байл. За одоо харин гурав найзаараа онцлог таалах уу? Таалгый. Аа таалахгүй бо. За тэгвэл Монго. Тэгвэл ахад хоёрын нэг нь нэг онцлог таалахчаад. За тэгвэл би нэг онцлог таалахчих л та. За тэг. Аа энэ штэ Монго. Чи түгээр ёо? Би нүгээр явъя. Тэгэд билүүтийн гол уулзлаа. А тэр юу вэ? Бүслүүр. Яасан бүслүүр бэ? Мангар дэрэн бүслүүр. Тэ? За ингэж авьяаслаг бас ухаантай мэдлэгтэй байцгаа. Дараагийн үе болох тоглоомын болондаа өрж байна. Эхэндээ тоглоомын бол маань эхэлж байна. За хөрх нээц маань тоглоомын бол нэг түү. Битэн. А тэгвэл азын үрдээ бүгдээ бүгдээрээ хэлүүлээ. За азын үрд яадаг вүлээ? Хүрд ирэхэд тэгээд таарсан зургийн суултан яг зөв хариулттай тийм ээ. Багийн бэ. Ишээс. Амьсэд. Манай мишээд яа тооцчих. Бүгдээрээ анхааралтай сайн сонсоорой. За Монгол улс хэдэн аймагтай вэ? 21 аймаг. Яг зөв. Баярлалаа. Ямар мундаг юм бэ? За манай нэ 21 аймагаар ажиллаж ирсэн үү? Үгүй. Газар нь ч ажиллаж байгаагүй юу? Тийм үү? За тэгвэл аав ээжтэй хэлж хагаад хамт заавал аялаарай заа юу? За. За.
Хүүхдүүдээ, ингээд асуултанд амжилттай сайн хариулсан найзгаа бүгдээрээ дараагийн үе болох бэлтгэл дотоо үе дээр үрье. Бэлтгэл дотоо үе маань эхэлж байна аа хүүхдүүдээ. Агаарлаа дэлгэцэн дандуулаарэ. Зүрэн. За, дэлгэцэн нэгээс 10 хүртэл тоо гарсан байна. Найз минь дуртай байгаа лээ. 10. За, тэгвэл 10-ыг хамтдаа суулцгаая. 10-ийн хамт ямар гэдэг байгааг хэлсэн. Эй. Бицгэн бамбар. Дэлгүүр манай нэвтрүүлэгтэй хамтран ажиллаж байгаа. Тэгэхээр өнөөдөр асуултанд амжилттай хариулсан хүүхдүүдтэй Монгар тоглоомыг 25% өнгөлтөд авах эрхийн бичгээр шагнаж байгаа шүү. Заа юу? За. За, Монгардыг мэднэ үстэ нэ за. Мэднэ. За, ингээд энэ эрхийн бичгийн гардуулъя. Аа, харин бас манай нэвтрүүлгийн ерхийн бичгийн гоё бэлэг байна. Ядтаа бол бэлгэж байна. Ингээд авьяаса мундаг үзүүлсэн асуултанд амжилттай хариулсан найзыгаа тайзан дээр нь эргэн урж байна. Айруги! Манай нэг юу нэг мэдлэгтэй хүн байна тий. Тийм аа. Манай ном уншдаг уу? Ном уншдаг. За, ямар ном уншиж байна? Монгол хэлнийхээ номыг. Уран зохиолынхаа номыг бас уншиж гинүү. Уншиж байгаа. Зээжилж байгаа юу? Зээжилж байгаа. За, шүлэг зээжилх юм бол ай ухаа их тэлдэг гэсэн шүү найзаа. За. За, ингээд найзтай ирээдүйн амжилт нь сайн сайхан бүхнийг хүсэж байна. Манай нэвтрүүлэгт ирсэн баярлаа. Баярлаа. Баярлаа.